Энэ гүйцэтгэх ажил гэж нэрлэгддэг зүйлд парламент нь хэрхэн хяналт тавьдаг вэ гэдэг асуудал бол олон жилийн турш яригдж байгаа. Энэ дэлхийн улс орнуудад анх 1939 оны сүүлээр Германы нууц цагдаагийн алба буюу бидний мэдэхээр Гестапо гэж байгууллага парламентын буюу ард түмний хяналтаас гарч улс төрийн шийдвэр гаргах ийм эрх мэдлийн одоо хар гайгаар дэлхийн хоёр дугаар дайнд түлхэн оруулж улмаар Герман улсыг, ард түмнийг үлэмж хохироосон гэж үзсэний үндсэн дээр анх дэлхийн нийтэд энэ нууц цагдаагийн албанд хэрхэн парламентын хяналтыг хийх вэ гэдэг асуудал яригдаж хууль тогтоомжууд шийдэгдсэн байдаг. Олон улсын парламентын холбооны Женев төвтэй нууц мөрдөн шалгах ажиллагаанд хэрхэн парламентууд хяналт тавих вэ гэдэг байгууллагаас Монгол улсад зөвлөмж гаргасан байдаг дэлхийн улс орнуудад. Энэ чиглэлээр хийгдсэн судалгаа төдийлөн их байсан болвол миний бие 2020 онд улсын их хурлын гишүүнээр сонгогдоод 9 сард нь парламентын судалгааны хүрээлэнгээр анх түрүүн парламентын хяналтын асуудлаар нь судалгаа захиалгат судалгаа хийж үр дүнг авсан байдаг. Улмаар хууль зүйн байнгын хорооны даргаар 2023 оны 7 сард ажиллаж байх үедээ Герман улсын энэ чиглэлийн парламентын хороо болон Женев төвтэй саяны байгууллагт судлаачдын баг явуулж бусад улс орны хууль тогтоомжуудыг орчуулж улмаар өөрөө хууль зүйн байнгын хорооноос ажлын хэсэг гарган гүйцэтгэх үйл ажиллагаанд тавих улсын их хурлын хяналт шалгалтын тухай бие даасан хуулийн төслийг боловсруулж дууссан байдаг юм аа. Харамсалтай нь өнгөрсөн парламентын үед энийг батлуулж амжаагүй. Энэ хяналт гэдэг бол зүгээр нэг байнгын хороо юм уу дэд хороог нэгтгэхэд салгаад энэ асуудал шийдэгдэхгүй. Энийг хууль санаачлагч бас өөрөө мэдж байгаа. Хамгийн гол нь энэтэй холбоотой процессын шударга ёс буюу илүү энэ асуудлыг процессжуулж ээж энэ хяналт тодорхой болно. Хяналт тодорхой процесс байхгүйгээс улбаалж үүсэж байсан би ганцхан жишээ хэлье. Улсын их хурлын гишүүнийг тагнуулын байгууллагаас хууль бусаар мөрдөн шалгасан байж болзошгүй гэх асуудал олон жилийн өмнө үүсэж байсан. Улмаар тухайн хууль бусаар шалгагдаж байсан гэх гишүүн өөрөө улсын их хурлаас ажлын хэсэг ахалж улмаар хавтаст хэргийн нууц маш нууцын зэрэглэлтэй материалтай өөрөө танилцсан асуудал гарч ирсэн. Энэ юу хэлж байгаа нөхөр энэ чиглэлийн эрх зүйн орчин нэн тодорхой бус байгаа. Тийм учраас энэ асуудлыг цогцоор нь улсын их хурал суудалтай олон намын төлөөллүүдээр хамтарч саяны хэлсэн өөрийн боловсруулсан байгаа хуулийг цогцоор нь шийдэх хүрээнд би энийг дэмжихгүй байгаа. А энэ асуудлыг хоёр намын бүлгийн даргад миний би өчигдөр тавьсан ирэх 7 хоногийн даваа гарагийн байнгын хороодын хуралдаанд олон улсад энэ чиглэлийн парламентын хяналт ямар байдаг вэ? Женев төвтэй саяны олон улсын байгууллагаас ямар зөвлөмж өгсөн? Германд батлагдж байсан хамгийн сүүлд энэ хяналт ямар байдаг вэ гэдэгтэй холбоотой хийсэн хуулийн төсөл болон судалгааны тайланг 20 минутанд багтааж танилцуулах ийм хүсэлтийг тавьсан. Монгол Ардын намын бүлгийн дарга зөвшөөрсөн байгаа. Бүлгийн хуралдаанд танилцуулна. Арчсан намын бүлгийн даргад мөн энэ асуудлыг танилцуулсан байна. Тийм учраас асуудлыг зөвхөн нэг дэд хорооны асуудлыг хоёр салгаснаар шийдэх гэж байгаа юм шиг өнгөц дүгнэлт өгч бас мэдээлэл дутуу байдлыг залруулах үүднээс миний би нэлээн тодорхой мэдээлэл өгж байгаад энэ асуудлыг хамтдаа шийдье гэсэн ийм хүсэл эрмэлзлээр энэ хуулийн төслийг дэмжихгүй байгаа гэдгээ илэрхийлж байна. Баярлалаа.